За төрийн байгуулалтын банк хорнуудынхаа гишүүд энэ өдрийн амар амгалан айлтгая. Намайг Монгол улсын 30 дахь ерөнхий сайдаар нэрийг маань дэвшүүлэн оруулж ирж байгаад талархаж байна. За ерөнхийдөө энэ бол тодорхой гэж би ойлгож байгаа. Төрийн ажил эмх зэгцтэй зохион байгуулалттай хэвийн цаашаа үргэлжлэх ёстой. Өвөл хаяанд ирсэн байна. Энэ жил өвөлжилт хүндэрч магадгүй. Яамдуудыг татан буулгаж нийлүүлж нэгтгэж тоог нэмсэн хаснараа бид нар амжилт болвол амжилт болохоор цаг хугацаануудыг амжилт болохоор бүтц зохион байгуулалтыг өдөр өнгөрсөн хугацаанд зөндөө хийсэн. Би цаашаа Эрдэнэт ерөнхий сайдын байгуулсан энэ засгийн газрын бүрэлдэхүүн бүтэц цаашаа хэвээ ажиллах ёстой гэж бодож байгаа. Нэг ёсондоо аль нэг яам агентлагийг татан буулгахгүй. Аль нэг дэшээ өвлийн хөтнөө санал ширээ зөөлгөж гүйлэхгүй. Тамга тэмдэг баланк шинээр хөлүүлэхгүй. Энэ ажил цаашаа хэвээ явна гэдгийг нэгдүгээр илтгэе. Хоёрт нь давхар дээлийн тухай асуудал байгаа. Монгол улсын үндсэн хууль, бусад хуулинд тодорхой зүйлүүд заасан байгаа. Энэ хуулийн хүрээнд цааш нь хэрэгжүүлээ авч явна гэж бодож байна. За дэд хайд нар давхар дээлийн тухай асуудлыг би бас намын болон бүлгийнхээ асуудал хурал дээр бас энэ тухай асуудлаа тодорхой байр сууриа илэрхийлж ярих болно гэдгийг илэрхийлж байна. За өрийн асуудал байгаа. Та бидний өмнө хамгийн их толгомдсон зүйл бол өрийн асуудал. Монгол улсын засгийн газрын дотоод болон гадаад өнөөдрийн байдлаар 24 их найдад хүрсэн байна. Цаашаа энэ өрийн асуудал нэмэгдэж магадгүй. За эх жил бид нар он гарангуудаа Чингис бондны 500 сая, Дэм самын 161 сая, нийтдээ 661 сая орчим одоо долларын өрийг төлөх ёстой. Энэ өрийг одоо шийдвэрлэх асуудлыг сангийн яам бас холбогдох байгууллагууд хөөцөлтөд явж байгаа. Энэ ажлыг цааш нь өргөжлүүлэн хийнэ. Хамгийн сайн хариулт бол үннийг хэлэх гэж би ойлгодог. Цаашдаа ч үннийг хэлж ажиллана гэж бодож байгаа. Хуулийн хүрээнд ажиллана гэж бодож байгаа. Төрийн хуулийг завхруулахгүй, төрийн хуулийн дээгүүр давж алхахгүй байх ёстой. Энэ бол Монгол улсын ерөнхий сайдын барьж ажиллах хамгийн гол асуудал гэж бодож байгаа. Тийм учраас өрийн асуудал дээр бол бид нар цаашдаа гадаад бонд гаргаж энэ өрийг цэгцлэх асуудлыг ярьж байна. Үүнээс ч өөр арга байхгүй. Олон улсын валютын сантай байгуулсан гэрээ цаашаа хэвийн үргэлжилж явах нь чухал гэж үзэж байгаа. За тэтгэвэр тэтгэмжийн тухай асуудал дээр бол 2018 оны төсвийн төслийг би бас үзсэн өчигдөр. Тэтгэврийг бас тэтгэвэр тэтгэмжийг бас тодорхой хэмжээнд нэмэх ийм одоо төсвийн төсөл орж ирж байгаа. Энэ төсвийн төслийг цааш нь явуулъя гэсэн бодолтой байна. За уул уурхайн асуудлууд байгаа. Монголын ард түмний хамгийн их сэтгэл эмзэгэлдэг зүйл бол энэ уул уурхайн асуудал. Би ч өөрөө энэ дээр эмзэгэлж явдаг. Байгалийн доорх баялаг бол Монголын ард түмний баялаг байх ёстой. Энэ бол миний амьдралын ч философи хувийн. Монгол улсын үндсэн хууль нь ч гэсэн заасан байна. Тийм учраас байгалийн доорх баялаг ард түмэндээ хүртээмжтэй зөв хойролтыг хийж, зөв зохистой хуулийн хүрээнд уул уурхайн салбарыг цааш нь хөгжүүлэх ёстой гэж үзэж байгаа. Монголчууд бид нар хол замд явахдаа ч гэсэн хөдөлгөөн морьтой явдаг. Зөвхөн уул уурхайн салбар дээрээ түшиглж амьдрахын зэрэгцээ бид нар хос эдийн засагтай байх ёстой. Энэ эдийн засгийг бол би хөдөө аж ахуй газар тариалан мал аж ахуй гэж харж байгаа. Ард түмнээ хүнсээр хангах ёстой, эрүүл хүнсээр хангах ёстой. Ард түмнээ өлсгөж болохгүй. Дотоодынхаа хэрэгцээ хангахын зэрэгцээ бид нар гадаадад экспортод хүнс гаргах бүрэн боломж байгаа. Тийм учраас энэ үлдэж байгаа хугацаанд хэрвээ сонгогдвол, томилогдвол шинэ ерөнхий сайдын бас нэг барьж ажиллах асуудал бол энэ хөдөө аж ахуй газар тариалан мал аж ахуйг хөгжүүлэх, дотоодынхоо хэрэгцээг хангах, цаашлуул гадаадад экспортод гаргах, одоо доллар олох, хөрөнгө олох ийм одоо боломж нөхцөлийг бүрдүүлэн ажиллана гэж бодож байна. Монгол бол хүнсний орн байх бүрэн боломжтой орн гэж бодож байгаа. Бидэнд том хоёр зах зээл байна. Оросын холбооны улс 140 сая хүнтэй, Богдон Хятад ард улс 1,300 сая хүнтэй, сая хоёр хүүхэдтэй болох хууль гарсан. Цаашдаа тон удахгүй 2 тэрбум хүн амтай болж магадгүй. Хэдийгээр монголчууд бид нар өөрсдөө далаад гарцгүй гэж ярьдаг боловч бид нар бол хүн далаад гарцтай ард түмэн. Энэ хоёр том зах зээлийг бид нар ашиглах ёстой. Энэ лүү чиглэсэн хүнсийг Монголдо органик цэвэр бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж хүнсийг энэ хоёр том зах зээл дээр гаргах ажлыг хийх ёстой гэж ингэж бодож байна. Ингэж чадвал бас Монгол улсын эдийн засаг өсөж өндөх ийм одоо боломж нөхцөл бүрднэ. Уул уурхайгаас олсон хөрөнгө мөнгө уг нь бид нар бас хуваагаад очихгүй хүн шиг тэрийг хөдөө аж ахуйхаа салбар руу Микрофон энэ 3 номерын микрофон өгч. Энэ уул уурхайгийн салбараас олсон мөнгөө бид нар бас хөдөө аж ахуй руу хийж, хөдөө аж ахуй дээр эргэлт хийгээд хөдөө аж ахуйгаас гарсан орлогоосоо бид нар ард түмэн маань бас дивиденд авах ийм боломж нөхцөл бас байгаа гэж ингэж харж байна. За 60 тэрбумын асуудал байна. 60 тэрбумын асуудлыг бол хуулийн хяналтын байгууллага шалгаж байгаа. Авилгалтай тэмцэх газар дээр ажлын хэсэг байгуулагдаад прокуророос үүрэг өгсөн. Авилгатай тэмцэх газар, цагдаагийн газар хамтарсан шалгалт хийж энэ 60 түмийн асуудал үнэхээр хийгдсэн үү, хийгдээгүй гэдгийг шалгаж байгаа учраас би одоо мөрдөн байцаалт хэрэглэх, мөрдөн байцаалтын ажиллагаанд оролцох эрх надад байхгүй. Энэ талаар би бас тодорхой хариулт өгөх боломжгүй байна. А ер нь бол одоо хээл ахуул авилгалтай бол хатуу тэмцнэ. Монгол төрийг муухай харагдуулж байгаа, Монголын ард түмний ажил амьдралыг доош нь татж байгаа, энэ Монгол улсын төсөв санхүүг бодлонтуулж байгаа, бидний амьдрал гэрэлгээгээтэй сайхан байхад мань хамгийн их садаа болж байгаа зүйл энэ авилгал хээл ахуулын асуудал. Энийг бид бүгдээрээ мэдж байгаа. Тийм учраас цаашдаа энэ авилгал хээл ахуултай тэмцэж ажиллах болно гэдгээ илтгэе. Баярлалаа.